энэ анхудаа орж ирж байна. Энэ бас хөгжлийн бодлогын баримт ч үгүй. Гэхдээ мөрөөдлийн жигсаалт биш байх хэвээр. Энэ дээр тооцоо судалгаа үндэслэл наривчлсан байх хэвээр. Тэгэхээр би Хуудас 27-28 дээр байгаа 3:2-16, 3:2-17, 18 дугаар зүйлээс асуулт асууя. Засайлуулах, цэвэршүүлэх үйлдвэрийг WSKS технологи сонгосон байна. Шуй Кон Шан гэдэг энэ хятад компани байна. Патентийн эрхийн эзэмшдийн байна. Яагаад стратегийн хувьд худалдааны тээвэрлэлтийн өнгөт металлын зах зээлийн гол өрсөлдөгч биднийг одоо хараат байдалтай байлгадаг энэ зүгээс технологи сонгох болов уу? Нэгдүгээр асуулт. Карботермик гэдэг энэ арга байна. Хоёрдугаар асуулт. Энэ технологи хаана үйлдвэрлэл туршигдсан бэ? Ийм мэдээлэл байж аж энэ орж ирэх хэвээр. Энэ мөрөөдлийн хуудас биш. Би өөрийнхөө хэмжээнд энэ асуултуудыг урдчилж, батчаргал даргаас холбогдох хүмүүсээс асуугаад, энийг асуун шүү та нар бэлдээрэй гэж бүр бэлдүүлсэн гэж би ойлгож байгаа. Энэ технологи энэ дэлхий дээр хаанч туршигдаагүй. Хоёрдугаар асуулт. Энэ дээр холбогдуулаад бүгд найрамд хятад улсын NFI гэдэг компанитай эрдэнэ төлөвлөөр 2021 оны 3 сард туршилт хийх гэрээ байгуулсан байна. Тэр нь одоо 21 оны 12 сарын 6-нд тайлангаа өгнө гэсэн. Миний өнөөдөр авсан мэдээлэлээр энэ тайлан ирээгүй. Туршилтын тайлан байхгүй байхад тэзүү яагаад баталчихв? Яагаад ерөнхий сайд оюун эрдэнэ энэ үйлдвэр технологийн энэ тусгай зөвшөөрлийг өгчихв? Надад энэ дээр тодорхой хариулт өгнө. Дараагийн асуулт. Энэ хөхрийн хүчил элементийн хөхөр гэдэг тухай байна. 181 мянган тонн элементийн хөхөр, 118 мянган тонн хөхрийн хүчил жилд гарахаар тэзүүдээр миний олж авсан тэзүүдээр байна. Та нараас авсан материал дээр. Энийг хаан зарах гэж байгаа юм? Одоо Монголын эрэлт хэрэгцээ 40 мянган тонн байгаа. 78 мянган тонныг хаан зарах гэж байгаа? Энэ агуулах нь байхгүй. Энэ тэзүүдээр агуулах тийм үйлдвэрийн тухай байхгүй. Дараагийн асуулт. Тэр тэзүүдээр байгаа маш сайн тооцсон тэр технологи нь хэрэгжлээ гэж бодоход 5-8% нь агаар цацагдана. Энэ үндсэндээ 193 тонн хүхрийн хүчил SO3 агаарт эрдэнтед булганы нутаг цацагдана, хүхрийн бороо орно. Энэ талар дэлгэрэнгүй судалгаа тайлан алга байна. Та нар хийсэн үү? Энэ эрдэнчүүдийн энэ ард иргэдийн эрүүл мэндийг хамгаалах баталгааг та нар өгч чадах уу? 3 дугаар миний асуулт. За цаг дуусчих шиг байна. Энэ эдийн засгийн хувьд алдагдaltaй төсөл. Эдийн засгийн тооцоо та нар үйл ажиллагааны зардал, илэгдлийн зардлаа тооцоогүй байна. Ашигтай гаргахын тулд хөрөнгө оруулалтын өгөөж нь 7%, эргэлтийн хөрөнгө оруулалтын одоо хувь хүү ерөөсөө тооцоогүй. Энэ бүхнийг тооцвол жилдээ 24. За нэм дурцаад. А? Яндын сайт. За гэлэнгийн яндын сайт 1-р бүлэг. За. Амбатар гүшүүн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн тэгэд гол асуудал болох цөм болж байгаа. Засгийн байжуул босруулах үйлдвэрийн асуудлаар сонирхож асуулт тавьсанд баярлалаа. За, засгийн байжуул босруулах ер нь бол цэвэр зис, катодын зис үйлдвэрлэх хоёр янзын арга байдгийн. Нэг нь гидро металлургия, нөгөөх нь пиро металлургия гэдэг. Нэг нь бол одоо уусган байжуулах, нөгөөх нь болохоор бол хайлуулах гэдэг. Тэгээд энэ хоёр чиглийн үйлдвэр хоёулаа энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон байгаа юм. Хоёулаа эрдэнэт дээр. За, гидро металлургийн буюу одоо уусган байжуулах тэр SXEW гэдэг аргаар болохоор бол энэ бол одоо биднээсээ мэдхээр бол эрдмийн гэж үйлдвэр байдаг. Эрдэнэтд байдаг. За, мөн ач тэгт гэдэг үйлдвэр байдаг. Энэ хоёр үйлдвэр маань болохоор бол гидро металлургийн аргаар явагддаг. Энэ бол шин технологи гэдэг юм байхгүй. Энэ бол угаасаа байдаг технологи, туршигдсан дэлхий дээр явж байгаа юм технологи юм байна. Энэ чиглийн үйлдвэр бол байдаг. Энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бол эрдэнэт үйлдвэр өөрийнхөө одоо энэ аваалог дээр эсэлцэн буюу бага агуулгатай хүдрийн аваалог дээр ийм үйлдвэр барина гэсэн хөтөлбөр явж байгаа. За, мөн бас хажуугаар нь одоо зэс эрдний хөв гэдэг одоо бас эрдэнтийн ард иргэдийн бас одоо хувьцааг нь хөдөлж авсан ийм үйлдвэр бас энэ 4 жилийн хугацаанд бол бас ажилтанд орох чиглийн явж байгаа. За, нөгөөх нь пирометалург буюу одоо засгийн байжмлыг хайлуулах, боловсруулах чиглийн үйлдвэрийн талаар Ганбаатар гүшүүн их одоо асуусан, манай яам дээр ирж бас тодруулсан. Ер нь бол энэ чиглийн үйлдвэр бол
хэдэр бас олон байдгаа. Бид нар энэ сүүлийн одоо ялангуяа уулуурхаан өндө одоо эрчимтэй дэлхүү хөгжсөн сүүлийн 30 жилийн хугацаанд энэ бол ер нь бол эсийн божмолыг босруулах асуудал бол энэ төрийн бодлого байх хэвээр. Энэ бол бодлогоор хийгдэх. За нэгдүгээр микрофон гүйцэгэд асуулт нэгөөсөө шаруул. Өдийн хүртэл баригдаагүй байсан үйлдвэр энийг барихын төлөө засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт оруулсан. Биднес бол гүн боловсруулалт нэмэн өртөг шингээсэн ажлын байр бий болохын төслийн төлөө явж байгаа. За энэ аргаар хийгдэх энэ үйлдвэр бол Дүрэн Ганбатар гүшүүн асуулаа элементийн хөхөр гээд. Ер нь бол энэ засгийн бажил боловсруулах үйлдвэрээс одоо хөхрийн хүчил гардгаа гэдэг. Хөхрийн хүчил бол бас л байдаг хиймэл элемент. Мэдээж хэрэг хөхрийн хүчил хэлбэр нь зөөх, тээвэрлэх, агуулах асуудал бол нэлээд асуудалтай байдаг. Гэхдээ энэ бол аюулгүй ажиллагаа, техник технологийн шаардлагыг хангахад бол энэ бол байдаг асуудал. Гэхдээ Эрдэнтийн 2015 онд хийгдсэн энэ техник эдийн засгийн үндэслэлтэр нэмэлт тодтогдол хийгдэж элементийн үхэр үйлдвэрлэх асуудал яригдж байгаа. Элементийн үхрийн зах зээл бол маш өргөн. Хятад улс өөрөө элементийн үхрийн маш том зах зээл. Энийг хятад улс худалдаа авах бүрэн боломжтой. Элементийн үхрийг тээвэрлэх, агуулах асуудал бол ямар ч асуудал байхгүй. Энэ зүгээр шар нутаг гардаг. За яг шингэн хэлбэрээр нөхрийн хүчил хэлбэрээр тээвэрлэх асуудал бас асуудал байдаг. Гэхдээ энийг дахин хэлэхэд бол дэлхий дээр бол энийг бол одоо тээвэрлээд хадгалаад явж ирсэн юм технологиуд байдаг. Аюулгүй ажиллагааны шаардлага байдаг. За энэ технологи болохоор бол элементийн үхэр үйлдвэрлэх асуудлаар Ганбатар гүшүүн бас сонирхсон. Энэ асуудал бол өнөөдөр би хамгийн тод жишээ бол Оросын холбооны улсын Норильский никель гэж компани дээр болохоор яг элементийн үхрийг үйлдвэрлэдэг. Италийн технологиор. За Хятад ард улсад хийгдэж байгаа энэ техник технологийн асуудал бол энэ бол Монгол улсын одоо нүүрсний хийгээс гарах асуудлын технологийн туршилтын асуудал яригдчихж байгаа. Эрдэнэ төвлөрд туршилтын гэрээ байгуулад энэ асуудал бол явагдаж байгаа. За Оросын холбооны улсын Норильский никель бол нүүрсний хийгээр анх явагдаж байгаа. Одоо бол байгалийн хийгээр элементийн үхэр гарах асуудал бол явагдаж байгаа. Энэ бол бас одоо байдаг технологи. Энэ бол бид нар шинээр одоо дугуй санаачилж одоо шинээр одоо хийж байгаа асуудал биш. Энэ бол байдаг технологи гэдгийг бол хэлхийг хүсэж байна. Техник эдийн засгийн үндэслэл 2015 онд хийгдсэн үүн дээр нэмэлт тодтогдол хийгдэж байгаа асуудал. За би дахиад юу тодтогдол асуултыг хариулах бий юм байна. За сайн хүн Ганбатар гүшүүн. Тодвол. Яа. Асуултанд хариулсанд баярлалаа. Оюу толгойн асуулт 16 жилийн өмнө асууж яхад яг л ингэж хариулж ирсэн да. Гэхдээ энэ байтгал юм. Энэ ашигтай. Энэ маш чухал. Гөөмөн гоё юм л гэдэг. Бид яаж далаараа тавиулсан байгаа. Энэ зөв сайлуулах үйлдвэрийг би ерөөсөө зогсоох ямар ч сонирхолгүй. Энэ миний бидний бүгднийх нь мөрөөдөл. А зүгээр тэзүү дээр энэ өөрөө алдагдaltaй байна. Ашигтай байхын тулд элэгдэл хоригдлын зардал тооцоогүй байна. Эргэлтийн хөрөнгө 120 сая доллар тооцоогүй байна. Энийг асууж байгаа. Хоёрдугаарт би тэр олон Норильскийн тэр технологиудыг хөндлөж байна. Би Яндан сайдыг хөндлөж байна. Энэ ажлын төлөө зүтгэж байна. WSKS гэдэг тэр технологи хаанд уршигдсан бэ гэж асууж байгаа. Өнөөдөр нүүрсийг шарын голын нүүрс одоо өөр хаана байдгийг тэр нүүрснүүдэд бүгдэнд нь зориулж технологи гардаг. Захиргаа станц болгон өөрийн технологитой байдаг. Энэ Хятад компани технологи өөр хаанд уршигдсан? А туршилтын За яг нэг сайд нэг дүр. Тэр WSK гэдэг технологинд туршигдсан юм уу гэмүүл гэсэн тайланд өгүүлэлт нэг юм уу гэж асуух байсан. Точ тодорхой хариулж байгаа тийм үү? За би За Ганбатар гүшүүн бас нэг талаас өөрөө сайн асуулт нь сайн хариулчлаа. Ягаад гэвэл энэ альва технологи бол технологийн зарчмын хувь технологинд туршигдсан. А гэхдээ шарын гол, баг нуур, таван толгойч гэдэг юм уу? Орд болгоны нүүрс өөрөө уникал нь байдаг учраас тэр ордын одоо нүүрснүүдээр бол тус тустай бол туршилт хийгддэг. Тэгэхээр бол энэ технологи дөрөв биш Норильский никельд бол яг энэ технологиор өнөөдөр бол элементийн үхэр үйлдвэрлэдэг. За Норильский никельд ашиглаж байгаа нүүрс нэг өөр. Одоо Оросын ямар нэгэн ордын ч юм уу нүүрс нэг өөр. Нүүрсний орд болгоны нүүрсний чанар хоорондоо өөр үүдэг. Тэгэхээр өнөөдөр бол энэ технологиг Монголд нутагшуулах аль ордын шарын голынч байдаг юм ордын нүүрстэл одоо туршиж байгаа юм асуудал гэж яригдж байгаа. Энэ технологи бол шин технологи биш.
туршигдсан технологи гэдгийг бас дахин илгээе гэж байна. Тэгэд бас сая хэллээ. Яг одоо жишээ нь ер нь бол одоо зэсийн байжмал босруулах үйлдвэрийг гарч байгаа хөрхийн хүчлийг бас хармагж болох хэд хэдэн янзын технологиуд байдаг. Нэгдүгээрт одоо фосфорын одоо фосфоритийг бол одоо ашиглаж фосфорын одоо бордоо гаргах нэг технологи байдаг. Дараа нь одоо жанштай холбож жаншаар одоо HF гэдэг өндөр технологийн бүтээгдэхүүн гаргадаг бас нэг технологи байдаг. За бас нэг арга нь болохоор элементийн үхэр. Өнөөдөр бол элементийн үхэр гэдэг одоо яг энэ асуудал дээр бол техникийн эдийн засгийн үндслийн тодтгол хийгдэж байгаа гэж би дөрөв хэлсэн. Тэр зүг бол 2015 онд хийгдсэн. Тодтгол хийгдэж байгаа. Энэ элементийн үхэр үйлдвэрлэх асуудал дээр тодтгол хийж байгаа гэж хэлээ. За баярлалаа.